та бүгэндэ шинэ оны баярын мэндийг хүргэе. Өврийн сайхан хангаан өдрийн оюутан залуустай бүхнийг Болор Үдэш 7 Маскарад шоу болсон хүлээн авч мартагдаж буй сайхан мэндийн шиг хамтсаа өгөхийг урьж байна. Сайн байна уу? Уран аймгийн ойдны албаа хүчлийн төлөөх ойдны төв төрийнмөс болгоод зохион байгуулж буй Болор Үдэш 7 шинэ жилийн зөнгөнд хүрсэн ирж төрөлх нутгийнхаа нийт ойдын залуустай нэгэн үчиг хамтлаа өнгөрнөө хэмээн орж байна. Зөнгөний маань онцлог зохион байгуулалтын өндөр түвшинд байх бөгөөд алдартай хамтлаг дуучин хамтлаг үзэгчдийн шоу тоглолт шилдэг ойдтой шагналын хор Аксны ацтангээд олон олон гинтийн бүлэг тавсаг орчин таны хүлээж байна. Үдэшлэг 2013 оны 12 сарын 22 16 цагаас Geeks Night Club-д болно. Харилцах утасны дугаар 99721140 96752. Ерөнхий зохион байгууллагч Өвөр хангай аймгийн оюутны холбоо хөгжлийн төлөөх оюутны төв төрийн бус байгууллага.